축복을 누리는 응답의 시간 되기 바랍니다. 오늘들 өдөр бурхны хариултыг хүлээж авсан үнээр гайхалтай үгийг авнаа гэж итгэж байна. Өнөөдөр Америк бидний амьдарч байгаа энэ газрын одоо асуудал юу вэ? Бид нэр мэдэн дээр гарч байгаа те зүйлүүд хүн нэг нэгэ алж байгаа нэг нэгэ буудаж байгаа хар тамих сэтгцийн асуудлууд те. Тэгээ маш олон гэр оронгүй хүмүүс маш их болж байгаа. Энэ болохоор ямар нөхцөл байдал вэ гэхээр энэ хүмүүс болохоор ийм болый гэж сонгоогүй харин ерөөсөнд сонголт байхгүйгээр энэ ирж байгаа асуудлууд байгаа. Ийм асуудлууд зөвхөн бурханаар одоо өөрчлөгдөж чадна. Ягаад гэвэл хүний асуудлаар, хүний хүч чадлаар энэ хизээч шийдэгдэж чадахгүй асуудал. Одооний үе бодгоо юу гэж бодож байгаа гэхээр энийг бид нэр өөрсдөө шийдэж чадна гэж бодож байгаа. Өнөөдөр хүн төрөлхт юу гэж боддог вэ гэхээр бид нэр өнөөдөр Америкт болж байгаа проблем бид нар хараад оо бид нар хийж чадна гэх боловч хизээч энийг хүний хүчээр хийж чадахгүй. Тэгэхээр бид нар хүнд хийж тэртээ тэргүй хүн энийг асуудлыг шийдэж чадахгүй бол бид нар бошуухан бурхан руу хандах хэрэгтэй. Тэгэхээр энэ асуудлуудад бурхан одоо энэс гарах замыг нээж өгсөн байна. Өнөөдөр болохоор уншсан одоо Библийн ишлүүдээс бид нар энийг харж байна. Өнөөдөр бидний Библиэс уншсан түүхээс харахад бол тийм гурван янзын хүн байгаа. Юдасын, Кариатын Юдас гэж хүн байгаа. Есүсийн дагалдагч Питер гэж байгаа. Гуравт хүн нь болохоор үйлгээр Есүс Христ Бурхны хүүхэд. Тэгээд тэгсэн мөртлөө яг биднэртэй адилхан махан биетэй байж байгаа. Есүс Христ бол Бурхан. Гэхдээ бид нар шиг яг ийм махан биетэй, мах цустай, арьстай ийм биетэй байсан. Тэгэхээр бид нар энэ юу гэсэн үг юм бэ гэхээр бид нар үнэхээр яг тэр хүний явсан замаар явход болно гэсэн үг. Тэгэхээр бид нар өнөөдөр бидний эргэн тойронд байгаа гэр бүлд байгаа энэ асуудлуудыг бид нар шийдэж чаддаг байсан бол өнөөдөр бид нар энэ асуудлууд байна гэж хэлэхгүй байсан. Тэр өнөөдөр энэ загалмай гэдэг зүйл бид нэр загалмайг өгсөн одоо шалтгаан нь бол өнөөдөр энэ асуудлыг шийдэхээр бид нарт загалмайг өгсөн юм аа. Тэгээд өнөөдөр Бурхан Есүс Христийг бид нарт энэ асуудлын одоо шийдвэр болгож явуулсан байсан чинь бид нар тэр одоо шийдлийг нь ойлгоогүй. Өнөөдрийн эхний одоо жишээ бол Кариатын Юдас байгаа. Юдас болохоор юу байсан бэ гэхээр Есүс Христийг 3 жилийн турш дагаж явсан дагалдагч нь байсан. Энэ бол өнөөдөрс харахад бол Есүс өнөөдрийгөө харах юм бол те өө сүм зүглаанд явдаг Есүс Христ итгдэг гэсэн хүн байгаа. Тэгэхэд энэ хүн ямар нөхцөл байдалд байсан юм бэ? Энэ бол Есүс Христийг дагаж явж байхдаа бол нэг өдөр болохоор сатанаас ийм бодлыг авсан байгаа. Би Есүс Христийг Иохан намын 13:20 дахь хэсгээр би Есүс Христийг зараад мөнгө олж болох юм байна гэдэг бодлыг муу ариун сүнс Юдас суулгасан байгаа. Хин нэгэн үнэхээр Бурхны нэгүслийг, жинхэнэ нэгүслийг авсан хүн бол үнэхээр Есүс нь Христ юм байна. Есүс нь миний эзэн юм байна гэдгийг хүлээн зөвшөөрдөг хүмүүс байдаг. Тэгэхээр Иохан номын дахиад 13:27 харах юм бол Yes, Юдасын дотор муу ариун сүнс орлоо гэж гарч байгаа. Энэ бол тэр үедээ л Юдаст болоод өнөөдөр болохгүй байгаа гэж бодож байна. Өнөөдөр ч гэсэн энэ зүйл болж байгаа. Энэ хинд болж байгаа. Энэ бол хүн болгон энэ одоо өртөх боломжтой байгаа.
Яагаад гэвэл хин нэгэн бурханд итгэхгүйдээ итгэл гэж байхгүйгээр Есүс Христийн нэгүслийг хүлээж авахгүйгээр байх юм бол өөр бодлуудыг өөр хин нэгэн суулгадаг байгаа. Тэгэхээр өнөөдөр цуглам цугланд явж байгаа ч гэсэндээ үнэхээр Есүс Христийг хэрэглэхийг хүсдэг хүмүүс байдаг. Үнэхээр Есүс Христийн жинхэнэ нэгүслийг хүлээхийн оронд миний эзнээр хүлээж авахын оронд Есүс Христийг ашиглан мөнгө хийхийг хүсдэг хүмүүс байдаг. Сатан болгоор Юдасийн дотор орохоор яасан мэхээр Матай номын 26-гийн 15 дээр гарахтаа бол Есүс Христийг 30 мөнгөн зосоор зарсан гэж байгаа. Тэнгүүдээ Есүс Юдасийн амьдрал яаж төгсдөгээр энээсээ болоод сэтгцийн асуудалд ороод өөрөө өөрийнхөө амийг хорлож байгаа ийм үзэгдэл гарч байна. Энэ бол яг өнөөдөр Америктийн болж байгаа одоо яг адилхан байна. Энэ бол хүн боловсралгүй байгаад биш. Хүмүүс муухай байгаадаа биш. Энэ бол муу арийн сүнсний ажил бөгөөд яагаад гэвэл бурхны үгийг мэдгүй, бурхны нэгөөслийг мэдгүй байгаа учраас сатаны буруу тэр зүйлүүд суулгагдаад байгаа учраас ийм зүйлүүдийн үр дүн гарч байгаа. Тэгэхээр үнэхээр өөрөө өөрө гарахыг хүссэн боловч эндээс ингэж амьдрахыг сонгохгүй, сонгохгүй байхыг хүссэн боловч ерөөсө тэрэндээ чирэгдээд яваад өгдөг. Ямар ч сонголтгүйгээр. Үнэхээр бид нэр тэр процессор явах хэрэгтэй. Хүн үнэхээр өөрөө өөрийгөө амийг хорлох хүртлээ тэр процессор явж идэг. Юунаас эхэлдэг вэ гэхээр ямар нэгэн зүйл тохиолдоо тэ тэрнээсээ болоод сэтгцийн асуудалд ороод одоо сэтгцийн асуудал нь хүндрээд тэ. Тэгээд сүулдэ өөрөө өөрийгөө хорлохоос арга болж байгаа. Яг Юдас яасан өнөөдөр өөрийгөө хийсэн ажилдаа гимшээд тэгээ тэрийг дийлж чадахгүй өөрийгөө амийг хорлож байсан ба. Өнөөдөр Америкт яагаад энэ их олон буудалцаа нэг нэг хорооч байгаа зүйл болж байна вэ? Яагаад хүмүүс өөрөө өөрийнхөө амийг өнөхийг хүсэж байна вэ? Энэ бол хизээч эмнэлэгт шийдэгдэх асуудал. Эмчийн шийдэж өгч асууж чадвал биш. Асуудал биш. Үнэхээр том том профессорууд шийдэж өгч чадахгүй. Энэ маш том сэтгэл зүйн эмч хүртэл хизээч энийг шийдэж өгч чадахгүй. Ягаад гэвэл сатан тэр муу арийн сүнс гэдэг зүйл хүний бодлыг захирж идэг. Цуглам цугланд явсан ч гэсэндээ Есүс Христийг жинхнээрээ мэдгүй байх юм бол ийм зүйлүүдтэй очирдаг. Ийм нөхцөл байдал Юдас байсан байгаа. Өнөөдөр бид нэр юу хэрэгтэй вэ? Юу мэд хэрэгтэй вэ гэхээр үнэхээр муу арийн сүнс сатан орчсон юм уу? Тэгэхээр өнөөдөр сатан үнэхээр оршидгийн бол бид нэр сатанаар хөөгдчихэд. Тэгээс Юдас болохоор сатанаар хөөгдөж байгаа сүулдэ эцэст нь өөрийнхөө амийг хоноос. Гарын Юданын сатаны тунлога дөөнэ дэн усан юм. Юдас яасан бэ хэрэг? Маяга кэнян яг Юдасын муу одоо хуран чүтэн нь бол мөнгө байсан. Тэрийгэ эхлээ тавьсан. Тэр бидний зүрх сэтгэлд байдаг тэр ямар хуурм шүтэн байв нэ тэрүүгээр дагалдаж явдаг байгаа. Тэгэхээр хуурм шүтэн гэдэг нь юу гэж тайлбарлаад байгаа юм бэ гэхээр бурханаас өөр тий бурхан биш гэсэн мөртлөө зүрх сэтгэл нь тэрийг л даахыг хүсч байдаг тэрүүгээр л явахыг хүсч байдаг тэрүүгээр дүүрч байдаг тийм зүйлийг хуурм шүтэн гэдэг байгаа. Энэ бол энэ хуурм шүтэн гэдэг зүйл бол үе уу дамжуулан сүнсний өв болгон ирдэг ийм зүйл байгаа. Өнөөдөр Тэгэхээр өнөөдөр энэ асуудал Америкт болж байгаа энэ асуудлууд зөвхөн сүм цуглаанаар шийдэгдэж чадах боловчтэй. Үнэхээр сүм цуглаан дотроо үнэхээр Есүс Христийг жинхнээр нь мэддэг тэр сүм цуглаануудаар дамжуулан энэ асуудлууд өөрчлөгдөнө. Тэгэхээр өнөөдөр сатан ямар зүйлээр дагуулж авч амь хорлолтыг илж яах гэхээр үнэхээр тэр хийсэн зүйлдээ гимшиж байгаа тэр зүрх сэтгэлээр. Жонгдөрөл불러서 예수를 체포하려고 칼과 몽치를 가지고 와서 유다가 예수님께 입맞춤을 하는 사인을 보내니까 예수를 잡아가는 거예요. 그러니까 유다스인 다터 사탄 орхото 예수 그리스도이 болохоро
Есүс Христийг байрж өгөхөөр одоо юу яасан баг төлгөө гаргаад очиж тэр нөгөө тахилч бүр багш нарт цагдаа нарт байрж өгөхдөө би одоо очиод үнснээ дэх юм бол тэр хүн Есүс учраас тэр хүнийг бариараа гэсэн баг. Тэр өнөөдөр Есүс муу харин сүнсэнд баригдсан байгаа нэгэн нь болохоор баригд тэр үедээ хизээч өөр зүйлийг хардггүй. Есүс Христ бурхан харагдгаа болдог. Үнэхээр цуглаанд явсан ч гэсэндээ ямар нэгэн зүйл донтсон байдаг. Юунд донтох вэ? Донтох гэдэг нь юу гэсэн үг вэ? Тэр би үнэхээр энэ зүйл энийг авмаар байгаа учраас энэ зүйлийг хиймээр байгаа учраас гэд тэрэндээ анхаар хамаг анхаарлаа тавьдаг. Тийм учраас өнөөдөр маш олон одоо хар тамхины донтолт тэгээд архинд донтох ийм зүйлүүд байдаг. Өнөөдөр бид нэр энэ асуудлыг шийдэхгүй бол өнөөдөр миний сүнсний байдал миний дараа үед өвлөгддөг. Зарим хүмүүс цагсаа өдөр болгон уудаг хүмүүс байдаг. Тэгэхээр муу харин сүнс мэддэг учраас тэ хагсаа өдөр болгон тэр хүнийг мэддэг учраас тэрний зүгсгэлийн нөхцөл байдлыг мэдж байгаа учраас хагсаа өдөр уусан хэвээр байдаг. Тэр хүн хагсаа өдөр уух бол бүтэнсаа өдөр бурхны үгийг хизээж анхаарч чадахгүй. Тэнгүүдээ энэ болохоор бидний одоо сүнснээс ирсэн өвлөгдөж ирсэн зүйлүүд хүртэл байх магадлалтай. Тэгэхээр энэ өвлөгдөж ирсэн энэ зүйлүүд надаа дараагийн үед явах боломжтой энэ зүйлүүдийг зөвхөн бурхан энд чинь зогсоож чаддаг. За тэнгүүдээ Есүс Христ өнөөдөр энэ түүхэн дээр гарахтаа ингээд баригдаж байгаа. Тэнгүүдээ Питер болохоор сэлэм аваад тэр цэргийн одоо нөгөө чихийг нь тасчихж байгаа. Тэнгүүдээ Есүс одоо Петрийн одоо өнцгөөс харахад бол Есүс бол баримтлагдаж болохгүй гэж бодож байгаа. Тэгэхэд бурхны өнцгөөс бол энэ болох зүйл бөгөөд үнэхээр Есүс баримтлагдаж очиод хүн төрлөختний төлөө цовлогдох ёстой байсан байгаа. Тэнгүүдээ энэ ямар ажив нэхэр үнэхээр Есүс Христийг дагадаг гээд бурхны ажлыг хийх ёстой хүн байтал өөрөө өөрийнхөө ажлыг хийгээд байдаг хүмүүс байдаг. Тэнгүүдээ өөрөө өөрийнхөө хүчийг ашиглаад бурхны одоо ажлыг ингэж юу яаж яадаг блоклж яадаг. Тэнгүүдээ өөрөө өөрийгөө маш их ажиллаж ингэ боддог. Тэнгүүдээ тэр нь ямар ч бурхны ажил хамаагүй тийм хийгээд яваад байдаг хүмүүс байдаг. Тэгэхээр ямар ажил хийгдэж байна гэдэг юусэн мэддэггүй хүмүүс байгаа энэ хүмүүс нь. Тэгэхээр бурхан болохоор яаж яна гэхээр бурхан загалмай руу явж авахгүй загалмай дээр цовдлогдоод бүх энэ хүн төрлөختний асуудлыг шийдгээр явах энэ замыг хийх юм аа хийж явахад Питер бол тэрийг үнэхээр зогсоохыг хүсэв. Тэгэхээр бид нэр өнөөдөр бурханд итгэсэн ч гэсэн өнөөдөр энэ дэлхийн замаар даган явсаар харах юм бол бид нэр бурханаас улам мөлийг холцоор авах болно. Тэгэхээр үнэхээр утгыг гаргаж сэлэм гаргаж ирсэн нэгэн нь үнэхээр тэр сэлэмдээ өхнө гэж гарч байгаа. Тэгэхээр үнэхээр та бүхэн хүч чадалтай байна уу tie. Тэгвэл тэр хүч чадлаараа ажиллаараа тэр хүч чадлаасаа болж үнэхээр сүрнэ гэсэн үг. Үнэхээр энэний жишээ нь юу вэ гэхээр тэр Ром улсын тэр вант улсыг харалтаа. Өнөөдөр тэр хүчрэг байсан тэр ус өнөөдөр нурж унсан баг. Бабилон, Египт энэ зүйлүүд маш хүч чадалтай энэ дээр үед одоо өнгөрсөн үеүүдэд ийм хүч чадалтай орсон байсан боловч энэ сүрэн унсан баг. Тэгэхээр үнэхээр хүний хүч чадлаар болсон зүйлүүд эцсэдээ нурж унахаар байдаг. Тэгэхээр бидний хүч чадал өнөөдөр бид нар өөрөө өөрийнхөө хүчинд найдах биш харин бурхны хүчинд найддаг нэг нь хамгийн хүчтэй. Тэгэхээр үнэхээр бид нэр өөрөө өөрийнхөө хүч чадлаар хүн төрлөختний өөрөө өөрийнхөө хүч чадлаар амьдрах хүсэл энэ бол бидний өөрийн тээгэлдэж унах сүрэх зүйл болдог. Тэгэхээр мөн үжинэн.
Тэр хүчтэй гэж боддог энэ дэлхийн зүйлүүд өнөөдөр норж унж байгаа бөгөөд аль хэдийнээ бидний нүдэн дээр сүрж унж байгаа зүйлүүд байна. Тэр өнөөдөр бид нар Америкт амьдарч байгаа мөртлөө энэ зүйлийг олж харж чадахгүй байх юм бол бид нар өөр зүйлд анхаарлаа хандуулж байна гэсэн үг. Тэр үнэхээр бурхныг магтаж байгаа бүртлүүд үнэхээр уцаа хараа байж байгаа. Тэнгүүдээ өөрөө өөрийнхөө бурхан дээр төвлөрхийн орондоо уцаа хараад байж байгаа. Тэнгүүдээ тэр өөрөө өөртөөх нь өнцгөөс харахад энэ зүв байгаа байхгүй. Тэр үнэхээр Есүс Христ дамжуулагдж байхад бидний бодол санаа анхаарал гэдэг зүйл шал өөр зүйл рүү анхаарч байгаа. Бид нэр өөрөө өөрийнхөө сонирхол, өөрөө өөрийнхөө дуртай зүйлүүд рүү бид нар явж эхлэх юм бол яагаад гэвэл Америкт энэ амархан байхгүй. Яагаад гэвэл энэ супер улс байхгүй. Тийм болохоор энийг ингэж хийгээд маш амархан байдаг. Тэнгүүдээ энэ ямар үр дүн авчирж ийнө гэхээр үнэхээр тэр хар тамих, ян зүрийн муу юм донддаг тэр зүйлүүд нь бүгдээрээ ихсэж идэг. Гэр оронгийн хүмүүс ихсэж идэг. Тэнгүүд өөрөө өөрийнхөө хизээч тэр сэтгэлийн сэтгцийн асуудлыг өөрчилж чаддгүй. Тэгэхээр Америкт ирээд үнэхээр амжилтыг олсон боловч хизээч тэр ад жаргалтай гэдэг зүйлийг олж авч чадаагүй. Тэнгүүдээ тэрийгээ өөрийгөө тэр чадаагүй зүйлээ сэтгэлийн амраахын тулд хар тамхи татаж арх ууж энэ өөрөө өөрийнхөө энэ зүйлүүдээр аргацааж бид нар өнөөдөр бид нар бурханаас өгсөн тэр сүнс гэдэг зүйл байхгүй бол бид нар яг л амьтан шиг амьдарч байна. Тэгэнгүүтээ өнөөдөр бидний өнөөдөр бурханаас ирсэн сүнс байгаа учраас бүх хүн болгон сүнстэй учраас ямар нэгэн шашин шүтэх юм хайж идэг. Тэр бурханы жинхэнэ зүрхсийг Кёэ ваннэндэдо сал гири иннэндэ. Үнэхээр Питер бол энийг өнөөдөр энэ түүхтэр энэ Библийн ишлэлдэр өгүүлсгсэн байна. Тэнгүүдээ энэ бурхны ажлыг үгүйсгээд тэнгүүдээ өөр өөрийнхөө хүчээр дайрсан байна. Тэр загалмай одоо бүх болсон юмний дараа бол одоо дагалдагч нар нь ойлгодог. Тэнгүүдээ Питер болохоор тэр сэлмийг гаргаж ирээд тэр нөгөө нэг чихийг тасцсан байгаа цэргийн чихийг тэгсэн чинь Есүс Христ юу гэж хэлдэг вэхэр 12 легоноос олон тэнгэр элчийг одоо надад илгээгээ би тэнгэр эсгээс гой чадахгүй гэж чи бодож байна уу гэсэн байгаа. Тэгэхээр энэ юу гэсэн мээр Есүс Христ болохоор тэр бүхий л тэр одоо тэнгэр элчүүдийг бүгднгийн дуудах тэр чадалтай байгаа. Тэгэхээр бид нар болохоор яадаг вэхэр бид нар өөрөө өөртөөхөө хүч чадлыг хурааж агаад энэ байгаа асуудлаа шийдэх юм гэж үзэж байдаг. Тэгэхээр Есүс Христ юу гэсэн бэ гэхээр Есүс Христ тэнгэр элчийг дуудаад энэ асуудлыг шийдэж чадах тийм боловчтой өнөөдөр бурхны үгийг биелүүлэх төлөө сонголтыг хийсэн байгаа юм. Бурхны үг биелэгдэхийн төлөө Есүс Христ загламаа дээр цовдлох нь бурхны үг биелэгдэх учраас өөрөө өөрийгөө үнэхээр юу асан байгаа. Энэ болох ёстой гэсэн бичвэр тэгвэл яаж биелэгдэх вүлээ гэсэн байгаа. Яг л энэ биелэгдэх учраас би хийх ёстой гэсэн байгаа. Энэ бол бурхны хүсэж байгаа зүйл. Энэ бол хүмүүсийг аврах зам. Тэгэхээр бид нар ч гэсэндээ энэ замыг харж, энэ зүйлийг харж бид нар сонголтоо хийх хэрэгтэй, шийдвэр гаргах хэрэгтэй. Бид нар өөрөө өөрийнхөө хамгийн зөв гэсэн зам руу явах хэрэгтэй юу? Үнэхээр биднэрт ашигтай. Бидний дуртай ийм зүйлүүдийг хийх юм бол энэ сатанаас ирж байгаа зүйл юм аа. Тэгэхээр бид нар яах хэрэгтэй гэхээр бид нар ямар шийдвэр гаргах хэрэгтэй гэхээр бурхны үгийг биелүүлдэг тэр замыг бид нар сонгох хэрэгтэй. Есүс Христ загламаа дээр цовдлогдож өнгөр нас орж байгаа нь бол өнөөдөр тэр хуучин гэрээнээс ахуулаад ирсэн бичвэр байгаа. Биелэгдэх ёстой. Ягаад гэвэл
예수 그리스도 알마대로 접촉된 우체지 비트는 아무것도 없어. 제자들이 예수님이 잡히신 걸 보고 전부 다 도망가 버려. 인그치 자 바람실릭대 잡잡자가 가랑고타 다갈딱시 나른 бол бүгдээрээ зугтаасан байгаа. 이게 가능한 일입니까? 이게 나도 바람치다 юм уу? 지금도 바람치다. 이게 오늘 ч гэсэн бидний амьдрал дээр болж байгаа зүйлүүд. 문제 생기면 асуудал гарч ирэхэд бид нар Есүс Христийг үүсгэдэг. Тэнгүүдээ бид нар Есүс Христийг үүсгэнгүүтээ бид нар тэр өөрийнхөө хүчийг хуримтлуулаад тэр асуудлаа шийдэхэд хамаг анхаарал хандуулдаг. Тэнгүүдээ өнөөдөр Есүс Христийн дагалдагч нарын өнцгөөс харахад бол энэ бол асуудал үүс гараад ирлээ зүхтаая гэсэн юм. 내 삶 속에서 문제, 사건, 위기 가운데 예수를 시인하냐? 비 오늘들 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 예수 그리스도 이때 잘브라드 고로 어디 잘브라드 때 속상한 여왓 임 둘리게라고. 근데 제자들은 예수를 부인하게 됩니다. 나갈 때 신을 벌어 예수씩 우구스스 막. 야가 된심 벌어. 예수님이 십자가에 예수 그리스도 오늘들 잘마들. 잡들었다. 나서라. 인니 어떻게 어찌 알았지? 선순 말았지. 그래 인니 인니 어떤 선순 믿지? 다른 사람 믿지? 말았지. 인니 야마르 우르둥 가르스던데 유아가 야가 예수 그리스도 잡마들 잡들었다. 옥스다. 다른 암들었다. 베스인베기 티 티르무스 믿대고스. 오늘들 예수 그리스도 다갈득신들께 믿느. 아따 우리 이때 신을 өнөөдөр бид нэр цугт цугланд яваад цагалмаа дээр гоо мунжега цагалмаа дээр цогцолсон талаар тийм өнөөдөр бол ахин амьсан талаар авралын талаар бид нэр мэдэж авдаг тийм Есүс бутчабая энийг мэдгүй байх юм бол бид нэр тэр донтолт гэдэг зүйл рүү автдаг бид нэр өнөөдөр Есүсээс зууран амьдрахгүй байх юм бол энэ асуудал руу унцгадаг бид нэр өнөөдөр Есүс Христийг бид нэр сонссон учраас мэддэг те. Гэвч яг дагалдагч нар шиг яагаад тэр загалмай дээр цогцлоод өөх ёстой байсан шалтгааныг нь мэдгүй байсан шиг. Тэгэхээр өнөөдөр тэд нэр загалмай утга учирыг мэдгүй байсан учраас тэд нэр өөрөө өөрсдийгөө үүсгэж чадахгүй байсан учраас Есүс Христийг үүсгэсэн ба. Энэ бол хүн төрлөختний одоо угааса байдаг зан чанар тий. Энэ зүйлүүд хизээ өөрчлөгдөж эхэлсэн бэ? Загдагалжсны дунд хизээ энэ нь өөрчлөгдсөн бэ? Яагаад гэвэл тэр загалмаа дээр цогцлогдсны дараа Есүс Христ загалмаа дээр завдлагданаас ороо дахин амьлаад ирэхэд тэгэнгүүтээ тэр хүмүүсийн нүд нээгдэж үнхээрийн загалмаа утга учирыг ойлгосон байна. Аа Үнэхээр Есүс Христийн загалмаа дээр цовдлогдж байгаа үхэл нь миний үхэл юм байна шүү дээ. Тэгэж сүнсээр олж мэдсэн байгаа. Үнэхээр амьдралын гол төв гэж бодож өөрийгөө бодож ирсэн би. Миний үхэлтэй би өөрөө өөрийгөө өөрөө өөртөө өөрөө өөрийгөө төв болгон амьдарч исэн миний амьдрал би гэдэг миний би өнөөдөр залмаа дээр цогцлогдсон байна. Есүс Христтэй хамт. Сатан болвол энэ үннийг муу ариун сүнс өөр зүйлээр бүтээгээд бид нар ч ал өөр зүйлийг мэдрүүлдэг. Бид нар өөрөө өөрийгөө бурхан гэж итгүүлдэг. 염려 두려움 오니까 그래서 бид нар өөрөө өөрөө бурхан учраас бид нар өөрөө өөрөө шийдэх ёстой гэж сатан биднэрт буруугаар заадаг. Тэгэхээр өнөөдөр бид нар тэрэндээ шийдэж чадахгүй байгаад тэрнээс айдаг тий. Тэнгөө тэнгэндээ хийж чадахгүй байгаантаа дарамтлагддаг. Энэ бодлыг сатан өгдөг. Есүсийн нэг үсэл юу вэ? Бурхны нэг үсэл ямар нэг үслийг бурхан өгсөн юм бэ? Чүкко. 주의 생명이 내 안에 사시는 것이 하나님 은혜로 깨달아졌다. 부르크니 니구슬 гэдэг нь болохоор өнөөдөр бид нэр Есүс Христ загалмаа дээр цовлогдож нас ороод 3 оны дараа дахин амьдлуулагдсан нь өнөөдөр миний би Есүс Христтэй хамт цовлогдноос ороод тэр Есүс Христийн ариун сүнс надтай хамт байх энэ нь бол бурхан надад өгж байгаа нэг үсэл байгаа. Кү
그걸 보고 죄의 삶이요 그걸 보고 저주의 삶이요. 근데 나는 그렇게 생각 안 하고 살아. 인 зүйлгүүгээр амьдарч байгаа бухны нэг үсэлгүй амьдарч байгаа амьдрал нь болохоор тэр хараалттай амьдрал болох тэр амьдрал гэж байгаа боловч бид нэр өөрсдөө энийг мэдгүй амьдраад ирсэн шүү дээ. Ягаад гэвэл бид нэр хуурамч хуур худал хуурамгаар хууртагдж ирсэн учраас. Үнэхээр би Есүс Христтэй хамтдаа загламаа дээр цогцолцохоос лаш энийг бид нэр ойлгохгүй. Тэгэхээр бурхны нэгүслээр дамжуулаад итгэлээр дамжуулаад өнөөдөр бид нэр Есүс Христтэй хамтдаа загламаа дээр цовдлогдох хүсэл үед бидний энэ бодол гэдэг зүйл өөрчлөгдөж эхэлдэг. Яг л сүмсээр дамжуулаад. Энэ яг энэ зүйл Есүсийн дагалдагч нарт энэ загламын дахин амьлалтын дараа ойлгоход энэ зүйлүүд ирсэн байгаа. Энэ дагалдагч нар өөрчлөгдөж эхэлсэн. Тэгэхээр өнөөдөр бид нар ямар нэгэн хорт хавдарч юм уу ямар нэгэн туслаа гэж бодоход энэ нь бол бурхнаас Тэгэхээр үнэхээр бид нар энэ ямар нэгэн шалтгаантай учраас ирж байгаа. Энийгээ мэдгүй шалтгааны нь яагаад ингэсэн учир шалтгааг нь мэдгүйгээр бид нар энэ нь тэр хүний амьдралд энэ зовлон тэр хорт хавдраад авсан байсан ч гэсэн дахин давтагцаар байх болно. Өнөөдөр нөгөө айгүй их бороо ороод тэгээ түрүү жилээс ахуулаад их борооноос болоод цуглааны дээвэр цоорсон тий. Тэгээд ус гоожодсон. Гэхдээ яагаад нөгөө хаанаас нөгөө туслаад тусаалцаад байгааг мэдэхгүйсэн. Тэгээ бид нар энэ жил болохоор нөгөө нэг дээвэр дээрээ гарч шалгасан байгаа. Тэгэд ийм амархан байсан байх болно. Гэхдээ яг тэр мэрэгчлийн хүний дуудахгүй бол би ерөөсөө тэрийг нь мэдэхгүйсэн. Яг ямар Тэгэхээр тэд нэр ягаад юу хэрэглэдэг вэхээр ямар нэгэн тийм яг онцгой Тэг бид нэр өөрөө Тэнгүүдээ бид нэр эндээс гоожоод ингээд дээр дээр гараа харахад ойлгомжтой байгаа байхгүй юу энэ нөгөө нэг бороо ийшээ ороод ингэж ороод эндээс гоожод байгаа юм байна шүү дээ гэд бид нэр ингэж шийдэх хэрэгтэй байна гэд бид нэр олсон байгаа. Би яагаад энийг ярьж байна? Яагаад гэвэл бид нэр яагаад ийм асуудлуудтай тулж байна амьдралд? Яагаад ийм донтолтуудтай, яагаад ийм өвчин зовлонтой амьдарч байна? Тэгэхээр бид нэр өнөөдөр юунаас болоод байна гэдэг тэр шалтгааныг нь бид нэр олох хэрэгтэй. Тэг өнөөдөр бид нэр өнөөдөр тэр ус гоожж байгаа яг хаанаас гоожод байгаа яг юу нүх нь хаанаа гэдгийг олохгүй байх юм бол бид нэр өөр зүйл хийгээл явах юм бол тэр ус тусалсаар байх бол бид нэр өнөөдөр эмнэлэг рүү явах юм бол бид нэрт эм өгөөд эсвэл surgery мисак хийгээд ч юм уу бид нэрийг янз бүрээр ингээд докторийн хийх ёстой зүйлүүдэд хийн тэг юу вэ гэхээр энэ хүний сүнс нь нүх гарсан байна Энэ хүний сүнсэнд тэр нүх гарсан учраас тэр нүхээр сатан ороод байна. Энэ хүн өөрөө мэдгүй юунаас болоод байгааг мэдгүй шалтгааныг нь мэдгүй. Тэгэхээр бид нэр өнөөдөр шалтгааныг нь хэлж өгсөн бол бид нэр тэр гарах аргыг нь хүртэл хэлж өгөх хэрэгтэй юм. Энэ бол загламын ажил. Тэгэхээр Есүс Христийн загламаа гэдэг зүйл бол тэр бүх шалтгаануудыг бүгднгийн дуусгасан байна. Бүх шалтгааны тэр шийдвэрүүдийг нь хүртэл өгсөн байна. Өнөөдөр бид нэр зөвхөн ном уншаад зүгээр бол хөгжим зохиогоод л амьдрдгийм биш шүү дээ. Хүн төрөлхтөн ганцхан. Бид нэр хүн төрөлхтөн гэдэг зүйл угаасаа бурхнаас сүнсээрээ холбогдсон байж амьдрж явдаг. Угаасаа тэгж бүтээсэн. Гэвч бидний сүнсэн дотор тэр том нүх байгаад байгаа. Гэвч бид нар үнэхээр тэрийгээ үнэхээр өөрөө ян зүрээр засгаж оролдовч хизээч бид нар тэрийг өөрөө хийж чадахгүй. Өнөөдөр бид нар үнэхээр тэр бүр үнэхээр үндсээрээ
бурхныг бурхнаар дамжуулан өөрчлөгдөж тэр муу арийн сүнс зайлан оцдог байна. Үнээр бид нэр ялаа байдаг шүү дээ. Ялаагийн үдээ сэвэд ингээд хөөгөө явуулан го жоохон байж буцаа өрөөд ирдэг. Ягаад гэвэл иргэн тойрных нь муухай байгаа учраас. Гэхдээ юу хийх вэ гэхээр үнэхээр бүгднгийн ингээд гараараа хөөхийн оронд те үнэхээр тэр иргэн тойрон байгаа тэр ялаагийн цуглаараа дуудаад байгаа тэр шалтгааныг нь олоод тэр гэр орноо цэвэрлэхэд ангалттай. Үнэхээр бурхан тэр үндсэн асуудлуудыг бүгднгийн шийдэж өгсөн байгаа. Загламаагаар дамжуулаа. Нөхөр үнэхээр бидний тэр үндсэн тэр шалтгаан юу юм бэ те? Сатаны сорилт, сатаны сорилтуудын одоо тэр зүйлүүдээс байдаг тэндээс эхэлдэг байгаа тэр шалтгаан нь. Тэнгүүдээ яг Юдас Кариотын Юдастай яг адилхан тий. Тэнгүүдээ өөр зүйлээр дүүргэдэг байгаа. Бид нэр энэ зүйлээ мөнгөөр ч юм уу тий, амжилт ч юм уу, нэр хүнд ч юм уу ийм зүйлүүдэд бид нэр хэл. Энэ асуудал шийдэгдэх хэвээр. Энэ асуудал яаж шийдэгдэх вэ гэхээр үнэхээр бид нэр бүх зүрх сэтгэлийг Есүс Христээр дүүргэхэд энэ асуудлыг шийдэгдэж эхэлдэг. Тэгээд энэ дотор бидний дотор тий Есүс Христэд итгэсэн мөртлөө яагаад би хариулт авахгүй байна гэж байгаа хүн байгаа бах. Үнэхээр Есүс Христийг жинхэнэ утгаар нь ойлгож мэдж итгэлээр дамжуулах юм бол Бурхан биднэрт хариултыг асуугаагүй байсан ч гэснээр биднэрт хариултыг өгдөг байгаа. Хэрэв эцэгийн хүүхдүүдтэй байх юм бол тэ үнэхээр хүүхдээ асуугаас өмнө эцэг эхчүүд хийж өгдөг шүү дээ. Ийм хэрэгтэй байна, тийм хэрэгтэй байна гэдэг. Тэгэхээр энэ асуудлыг шийдэгдэхгүй л бол тий энийг мэдэхгүй байх юм бол тэр беби ээж аавгаа гэж мэдэхгүй байгаа тэр жоохон нялх хүүхэд тий тэрийг ээж аавгаа гэж мэдэхгүй байх юм бол үнэхээр тэр өөрөө өөрийнхөө яана би одоо юу вэ гэдэг тэр айд дундаа амьдарсаар байдаг тий тэрнтэй адилхан гэсүг. Үнэхээр тэр би өөрөөрөө хий чадна гэж бардамнан амьдарч исэн миний амьдрал өнөөдөр загалмаа дээр Есүс Христтэй хамт зоглоно. Загалмаа дээр цовдлогдох үед тэр харийн хүчин норж унж идэг. Өнөөдрийн Библийн ишлэл дээр тэ өнөөдөр Есүс Христ Бурхны замыг сонгож байна. Өнөөдөр би ямар сонголт хийх хэрэгтэй вэ? Өнөөдөр би энэ ажлыг хийх үү, тэр ажлыг хийх үү? Би ийшээ нүүх үү, тийшээ нүүх үү? Би өнөөдөр гоо сайхны мессажл хийлэх үү, болох үү? Юу ч хийсэн гэсэн те, Бурхны алдрын төлөө хийгэрээ. Өнөөдөр үнэхээр Бурхны алдрыг мэдэхгүй мөртлөө өөр өөрийнхөө хүссэн зүйлийг хийнгүүтэй те. Оо, Бурхны алдрын төлөө хийсэн гэдэг ингэж яддаг. Энэ бол юу вэ гэхээр Есүс Христийн нэр хийсэн зүйлээр нь алдаршиж байхыг Бурхны ажил гэдэг юм. Бурхны алдрын төлөө хийнэ гэдэг аахгүй. Юу ч хийсэн байсан дэ. Өнөөдөр маш олон хүмүүс гоос байхны мессажл авж байгаа тийм. Үнэхээр бид нэр яагаад мессажл авж байгаа юм бэ гэдгээ бид нэр мэдгий. Бидний ингээ ямар нэгэн хийж байгаа зүйлүүдээр маш амархан бурхан илэр гарч ах юм бол энэ бол бурхны ажил юм аа. Үнэхээр миний үзэгсэнтэй сайхан болсноор энэ хүн бурхны алдар ягаад энэ хүн бурхны нэгүслийг хүлээж авж гин үү тэгвэл хийлгэрээ. Гэхдээ тийм одоо зориггүй бол үнэхээр хийлгэж хэрэггүй. Өнөөдөр бид нэр ядуу амьдралд амьдрах уу, бид нэр эд хөрөнгөтэй одоо баян тансаг амьдрах уу? Үнэхээр бид нэр ядуу амьдарч, бид нэр ядуустай хамт амьдраад ядуус тусалж бурхны алдрыг харуулж уу? Тэгвэл ядуу амьдраарай. Өнөөдөр бид нэр баян тансаг амьдраа, те баячуудыг аврах хэрэгтэй бол баян амьдраарай.
Тийм учраас бид нар дээр сонгох сонголт нь байгаа. Тэгэхээр бид нар яг нарийн яаж мэдэх вэ энийг? Яагаад гэвэл те Филип номон дээр гарч байгаа. Филип номын 1:6 дээр гарахтаа Та нар сайн үйлийг эхлүүлсэн тэрээр үүнийг Христ Есүсийн өдрийн хүртэл төгс болгоно гэдэгт би бат итгэж байна. Тэгэхээр бид нэр Бурхан өнөөдөр тэр сайн үйл гэдэг зүйлийг бид нар аль хэдийн эхлүүлсэн байгаа. Есүс Христийг ирэх хүртэл тэр сайн үйлсээ хийсээр байх болно. Тэгэхээр тэр нөхцөл үеэс эхлүүлээд би өөрчлөгдөж байгаа. Би өнөөдөр тэ өнгөрсөн амьдралдаа тэр маш хүнд ачаага үүрэн амьдарсаар байсан. Одоо бол бурхан намайг үдрэнд дагуулж амьдэрдэг. Филип номын өнөөдөр учир нь өөрийн сайн тааллын төлөө та нарын хүсэх ажиллахын аль алинд нь та нарын дотор үйлдэгч нь бурхан өөрөө юм а гэсэн. Өнөөдөр миний хүсэл болон бурхны хүсэл яг адилхан байх юм бол тэр жинхэнэ аз жаргал гэдэг зүйлийг бид мэдэрч чадна. Авч чадна. Өнөөдөр энэ зүйл байхгүй бол үнэхээр бид нэр аз жаргалтай гэж байгаа бол зүгээр аз жаргалтай дүр үзүүлж байгаа гэсэн. Тийм болохоор хүмүүс өнөөдөр дүр үзүүлж амьдардаг учраас өнөөдөр хүмүүс тэр сэтгцийн асуудал гэдэг нь өнөөдөр маш их байгаа. Өнөөдөр бурхны хүсэл, миний хүсэл хоёр адилхан байх юм бол өнөөдөр бид нэр амар тайван дотор тэр жинхэнэ аз жаргалыг мэдэрдэг. Тийм учраас үнэхээр бурхан бидэрт өөр өөрийнхөө хүслийг өгч тэр ажилладаг аа гэж гарч байгаа. Тэгэхээр бурхан надаар дамжуулаад те тэр ижилхэн болсон хүслээрээ би өөрөө өөрийнхөө ажлыг хийлгэхийг хүсэж байгаа тэр зүйлүүдийг бурхан надад өгдөг байгаа. Тэгэхээр үнэхээр энэ зүйлээс өөр миний хүсэж байгаа зүйлүүд байх юм бол энэ бол зүгээр бидний шунлаа гэсэн үг. Тэгэхээр өнөөдөр бид нэр бурханд үнэхээр 100% үнэхээр сэтгэл хангалуун байж тэ энэ аз жаргал амар тайван дотор бид нэр одоо авч чадахгүй байх юм бол бид нэр өөрөө өөр зүйлийг бид нэр зүрх сэтгэлээр дүүрхийг хичээгээд өөр зүйл рүү анхаарч эхэлдэг. Тэгэхээр үнэхээр бурхантай хамт байж тэ үнэхээр бурхантай хамтдаа бурхны хүслийг мэдж авахын тулд бурхан биднэрт бидний зүрх сэтгэл өгч тэр нь биднэр тэр сэтгэл ханамжтай байдлыг өгдөг байгаа. Тэгэхээр үнэхээр хийж байгаа зүйлдээ айж байгаа ч юм уу те одоо ирээдүгөө бодохдоо айж байгаа ч юм уу ийм зүйл юм бол үнэхээр бурхантай хамт биш байна гэсний шинж тэмдэг байгаа. Өнөөдөр бурханы хүсэлтэй хамтдаа миний хүсэл нийлэх юм бол үнэхээр тэр хүслийг надад өгөн дээ. Тэгээ тэр ажлаа үнэхээр бурхан хийх болно. Өнөөдөр үнэн тэр шашинлаг амьдралаар амьдардаг хүмүүс зөндөө байгаа. Тэнгүүдээ маш том эготой хүмүүс байдаг тий. Тэнгүүдээ бурханаас тэрийгээ бүр ингээд өөрийнхөө хүслийн дагуу ингээд залбираад би энийг заавал авна гэж бурханаас залбирдаг. Тэнгүүдээ тэр хүмүүс цуглаанд явах байлдаг эсвэл бурханд амар ууралдаг. Тэнгүүдээ юу гэдэг вэ гэхээр аа би энэ пастораас болоод энэ цуглаанд явах боллоо ч гэдэг юм уу. Яг тгийж ярьдаг байх. Энэ хүмүүс гардаг шинж тэмдэг нь. Би тэр хүмүүс тэр хүнээс болоод би цуглаанд явах боллоо гэдэг. Хамгийн гол юм зүйл нь юу вэ гэхээр би бурхантай адилхан байна уу? Би бурхантай нэг хүсэлтэд явж гин үү гэдэг нь л хамгийн чухал байгаа. Үнэхээр тэр баяр баясгалан гэдэг зүйл амар тайван гэдэг зүйл надтай үргэлжлүүлэн хамт байсаар болно. Тэр хийх зүйлээ бодох болгондоо бид нэр аз жаргалтай болдог. Үнэхээр бурхны мишн бол хүнд ачаа биш харин биднэрт баяр баясгалангаар ирдэг байгаа. Тэр зүйлээ бодоход бүр баярлдаг ийм зүйлээ байдаг.
Есүс Христ махан бийгээр байсан учраас үнэхээр анх тэр цаадлаан дээр цовдлогдохыг өөрөө зохолдуулахыг хүсэж ирсэн. Гэвч Бурхны сүнс ирэхэд те үнэхээр тэрийг маш баяр баясгалантайгаар өнөөдөр тэр Бурхны үгийг биелүүлэхээр явсан байна. Яагаад гэвэл Бурхан тэр хүч чадлыг өгөх учраас тэр зүйлийг хийж чадах тэр ажлыг хийх бүхий л зүйлээр хангах учраас ингээд би энийг хийж чадахгүй гэж бодож байгаа юм бол Бурхантай хамт байхгүй байна гэсэн. Тэгэхээр би өөрөө хийж чаднаа гэх юм бол бас үнэхээр өөр өөрийнхөө хүчээр хийх гэж магадгүй. Бид нэр өнөөдөр баяр баясгалантай байх хэрэгтэй юм аа. Үнэхээр баяр баясгалан тэндээс ундран гарчих хэвээр. Тийм байх юм бол тэр ажлыг хийхэд тийм баяр зүр сэтгэл байх юм бол энэ бол Бурхны хүсэл юм аа. Өнөөдөр бидний хүслийг бодоход бид нэр айж ийн үү эсвэл бид нэр баяр хөөртэй байна уу гэдгийг шалгах хэрэгтэй. Үнэхээр зүгээр нэг төр зурын те одоохон энэ үе төр зурын баяр баясгалан биш харин үргэлжлүүлэн байх баяр баясгалан. Үнэхээр тийм байх юм бол бид нэр өөр өөрийгөө зориулж чадна. Нүр яг ээжийг харал та. Ээж хүүхдээ өсгөхдөө дайперын солиол те хамаг имийн ялал тэгэнгүүтээ унтуулаад уйлаад хамаг имийн хийж өгж яхад ээж нэр ямар байдгүй. Үнэхээр хүүхдүүдээ хүүхдүүдээ өсгөхдөө ээж нэр баяр баясгалантай байдаг. Тэрийг баяр хөөртэйгээр хийдэг. Тэгж өөрийгөө зориулдаг те тэрнтэй адилхан өнөөдөр тэр яг тэр зориулалт яг тэгж ирдэг байгаа. Үнэхээр бид нэр дивчээд те үнэхээр яаж хийнэ гэж бодож байгаа бол нэг өдөр бид нэр дэлбэрнэ. Яагаад гэвэл энэ бид нар өөрөө өөрийнхоо хийж байгаа учраас. Тэгвэл бурхан биднэрт өгж байгаа мишн юу юм бэ? Өөр үгээр хэлэх юм бол тий, бурхан надаар дамжуулж юу хийхийг хүсэж байна? Адилхан. Үнэхээр загалмаагаар дамжуулаад хүмүүсийн амьдралыг аврах ажил байгаа. Хүний тэр цоорцсон байгаа тэр сүнсийг бид нар аврах ажиллагаа. Үнэхээр бүхий л зүйлийг тэр улс төр те бизнес эдийн засаг гэдэг зүйлийг бүх зүйлийг тэрийг боломжтой болгохын төлөө бурхан ажилладаг. Өнөөдөр бидний хийж байгаа бизнесээр дамжуулаад хүний сүнсийг аврахыг хүсэж байдаг бурхны. Тэгэхээр бид нар өөрөө өөрийнхөө бизнесийг бодохдоо бид нар үнэхээр баяр хөөртэй байх хэрэгтэй. Дэхийн болвол би үнэхээр бурхантай хамтдаа миний хүсэл нэг байна гэж ойлгож байна. Тийм учраас тэр ажлаа бид нар үнэхээр баяр баясгалантай байдаг. Дэхийн бол бидний амьдрал ч гэсэн баяр хөөрөөр дүүрдэг. Үнэхээр тэр хичээлийг хийхдээ тэр сурд мэрэгжлийг эзэмшихдээ хүртэл бид нар баяр хөөрт. Ягаад гэвэл бид нар яагаад сурж байгаа зорилгоо мэдж байгаа учраас. Үнэхээр пастор те ингээд үгээ дамжуулахдаа мишнд явахдаа маш хэцүү байх юм болов те. Тэгэхээр үнэхээр бурхантай хамт биш байх юм бол энийг яаж хийх юм бэ ийм ажлуудыг те. Үнэхээр бид нар бурхны үгийг дамжуулаад номлол хийхдээ бид нар баяр хөөрөөр дүүрэн байх ёстой байдаг. Тэгэж байгаа тийм байхгүй пастор байх юм бол тэр бол жинхэнэ пастор биш. Тэр болохоор зүгээр хийхийг хүчээр ингээд пастор болсон хүмүүс. Зүгээр оо за тэгээд зүгээр нэг сонгоцсон ажил. Зүгээр одоо бидний хийж байгаа ажил шиг тий. Тэгэхээр бид нар үнэхээр тэр зүйлээ бодоход тий үнэхээр баяр хөөрөөр дүүрдэг тийм зүйл ах юм бол өнөөдөр бид нар итгэгч хүмүүсийн яриад байгаа тэр баяр хөөргийг би яриаггүй шүү. Бурханаас ирж байгаа тэр жинхэнэ ад жаргал гэдэг зүйл. Үнэхээр тэр зүйлээ хийхийг бодохдоо баяр хөөрөөр дүүрдэг тэр зүйл. Тэр баяр хөөр гэдэг зүйл бидний энэ баяр хөөрөөр үргэлж дүүрэн байх юм бол миний зат сэтгцийн асуулыг гэдэг зүйлүүд өөрөө тэр ингээд алга болдог зүйл. Яагаад гэвэл бурхан тэр хүч чадлаараа бурхан надад тэр хүч чадлыг өгөх учраас. Үнэхээр бид нэр ингэж бид нэр уулын мэрэгжлийн эзэмшиг сурахтаа ч гэсэндээ бид нэр ингэж амжилтсаа гівчтэй. Бид нар өнөөдөр өөрөө өөрийнхөө хүчээр хийх гэж тэр зорилгоо өөрөө өөртөө тавьсан тэр зорилгондоо хүрэхэд шүдээ зуугаад ингэ явдаг юм аа.
дараа нь тэр хүмүүс ямар асуудалтай тулдаг вэ? Ингиж явж байгаа хүмүүс болохоор дараа нь эцсийн эцтэй тэднес сэтгэлцэн асуудалд ороод тэр өөр өөрийнхөө зорилгыг биелүүлж чадаагүй дэ сэтгэлээр гутарж унаад эцтэй янз бүрийн асуудалд ордог. Тэр коллежийн профессор болохын тулд зүгээр хин нэгэн бүх коллежийн профессор болж чадахгүй шүү дээ. Тэгэхээр тэр зориулагдсан хүн байдаг тийм тэр цэрэгт явдаг тэр ахлагч одоо дислэгч гэдэг хүмүүс зүгээр нэг ингийн хүмүүс явдаг гоё харагддаг учраас дислэгч тэр цэргийн хүн болд юм биш шүү дээ тэр яг хийж чаддаг хүн болдог үнэхээр бид нэр оо үнэхээр тэр дүрм тувц нь гоё шүү гэж цэрэгт явж байгаа бол үнэхээр энэ тэр маш буруу сонголт Би үнэхээр тэр дүрэн тоцсон хүмүүсээр гоё харагддгийг шүү. Би үнэхээр гоё дэгжэн харагддаг гэж бодох юм бол энэ зүйл нь буруу сонголт. Үнэхээр тэ бид нэр эмгтээчүүд те мөндөр гутал өндөр өсгөөд гутал өмсөд жижигхэн мини юб өмсөд ингэ яваад те. Тэгэнгүүт мини скирт мини юб өмсөд те. Тэгэнгүүт өндөр өсгөөд өмсөө явах юм бол үнэхээр гаднаас харахад гоё харагдах боловч те. Өөрөө бол үнэхээр өгч байгаа хөх дотроо ёо тэр өсгөөд готл мутлын хүний бид маш муу те. Тэгэхээр үнэхээр бид нэр тэр нэг мэрэгжлийн модель болов те. Энэ ажиллаар дамжуулаа бүхний ажил гэж явах юм бол үнэхээр баяр хөөртэй байна. Өнөөдөр юу бид нар юу хийсэн байсан гэсэн те. Тэр зүйл нь бурхнаас ирсэн баяр хөөр. Яг л хүн болгон баяр өөртөө аз жаргалтай байхыг хүсэж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр өнөөдөр хүүхдүүдтэй энэ зүйлүүдийг тэр баяр хөөр бурхнаас ирэх бурхантай хамт нэг болж баяр хөөр аз жаргалтай байдгийг бид нэр бурхан хүүхдүүдтэй зааж өгөх хэрэгтэй. Өнөөдөр хүүхдтэй хичээлдээ муу байх юм бол өнөөдөр тэр хүүхэд өөр юмд сайн хүүхэд байгаа. Тэрийг нь бид нэр олж өгөх хэрэгтэй. Ягаад гэвэл хүн болгонд бурхан ян нэг нь ямар нэгэн талант авьяас өгсөн байдаг учраас тэрнрүү нь хандуулах хэрэгтэй. Тэгжээд тэр үгд хаппи гоё баяр өөртөө болно. Есүс Христ бол үнэхээр миний бидний амьдрал те бизнес гэр бүл бүх зүйлдээ бурхан ажилладаг. Үнэхээр идэж уу зөвхөн амьдрахын төлөө зөвхөн амьдрахын төлөө те идэж уухын төлөө бид нэр сурж зөвхөн нэг дүнгийн данган амьдрахын төлөө бид нэр ажиллаж байгаа бол энэ бол бурхны хүсэж байгаа зүйл биш. Тэгэхээр бурхан бид нар өнөөдөр юу гэж байна? Тэр үнэхээр муу ариун сүнс давтагдсан байгаа хүмүүсийг аврахын төлөө бид нарыг зориулгыг хүсэж байгаа. Үнэхээр энэ Есүс Христэд итгэж байгаа нэг нь бол өвчнээ гэдгээж те муу арын сүнсүүдийг зайлуулах ажлыг хийж чаддаг. Есүс Христ дээр тулгуурлан тэр итгэл дээр дамжуулан тулгуурлан ийм ажлуудыг хийж чаддаг. Бид нар яагаад энэ зүйлүүдийг хийж чадахгүй нэ? Яагаад гэвэл бид нар хоосон байгаа учраас. Бид нар өнөөдөр сайн мэдээний төлөө боссон тэр итгэлийн итгэлээр дамжуулаад энэ зүйлүүдэнд боломжтой байдаг. Бид нэр өнөөдөр хорт авдртай байгаа юм бол өнөөдөр бид нэр мистас хийх хэрэгтэй те гэвч энэ нь бол тэр үндсэн асуудлын тэр шалтгаан нь бид тэр шалтгаан нь биш энэ нь бол мистас хийнэ гэдэг нь болохоор зүгээр тэр өвчнийг нь хийж байгаа боловч те байгаа гараад ирсэн зүйлийг алга болгож байгаа боловч те харагдж байгаа зүйлийг үгүй болгож байгаа боловч тэр дотоод зүйлийг хэзээж өөрчлөхгүй маа бид тэр өнөөдөр сүнсний хорт тавдрыг бид нэр тайран хаях хэрэгтэй. Бид нар үнэхээр тэр сүнсэн дотор байгаа хорт тавдрыг тастан хаяхгүй бол үнэхээр тэр нь дахин урган гарч ирдэг. Энэ бол нүдэн харагдахгүй зүйл болооч маш чухал зүйл. Өнөөдөр бид нэр тэр сүнсэн дотор байгаа хорт тавдрыг бид нар тайран авахын тулд үнэхээр бид нар үнсээрээ бид нар итгэлээрээ бурхан дээр суурлагдсан байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр үнэхээр бид нар бизнес хийж байгаа энэний төл ийм сурж байгаа ийм хүмүүсийн дунд бурхан ажиллаа гэдэг байна. Тэгэхээр нөө бурхан намайг хүч чадалгүй гэдэг мэдж байгаа учраас бурхан өөрийнхөө бүх хүч чадлаар надтай байдаг. Бурхан надад мөнгө хэрэгтэй гэдэг учраас тэр миний тэр эдийн засгийн байдлыг хүртэл бурхан хангаж өгдөг.
өөрөө өөрийнхөө миний мэрэгэн ухаан хүрэхгүй байх юм бол бурхан надад энэ мэрэгэн ухааныг өгдөг. Тэнгүүдээ хүн уулзах хүн байхгүй бол өнөөдөр бурхан тэр хүмүүсийг уулзуулах тэр уулзалт болдыг бий болгож байдаг. Тэнгүүдээ бурхан өөрөө өөрийгөө бидрээр дамжуулан ажилладаг. Тэгэхээр бид нэр өнөөдөр төвлөрөх хэрэгтэй энэ зүйлүүд дээр. Бид нэр асуудал дээр төвлөрөх биш. Харин тэр гурал байгаа бурхан дээр бид нэр төвлөрөх хэрэгтэй. Өнөөдөр бид нэр өөрөө өөрийнхөө тэр зүрх сэтгэлийн шархан дээр бид нэр анхаарлаа хандуулах хэрэгс төвлөрөх ямар ч хэрэггүй. Өнөөдөр бурхан дээр төвлөрөх хэрэгтэй. Өнөөдөр бид нэр ирээдүйд болоогүй байгаа тэр ирээдүгийнхаа төлөө бид нэр төвлөрч санаа зовох биш. Харин яг өнөөдөр надтай байгаа бурхан дээр төвлөрөх. Бид нэр өнөөдөр дэлхий дээр гараад явахдаа тэ өнөөдөр тэр хүмүүсийн ярьж байгаа биш. Харин бурханы ярьж байгаа хүмүүс бурханыг ярьж байгаа хүмүүс биш. Харин миний дотор байгаа бурхан бид нэр төвлөрөх хэрэгтэй. Бид нэр өнөөдөр өглөө бид нэр тэр хүч бурханаас бурхантай хамт хүчтэй байгаад тэр өдөр гараад бид нэр маш олон хүмүүстэй уулзаад Тэнгүүдээ тэр төвлөрлөө алдахгүйгээр бид нэр тэр хүмүүстэй уулзаж төвлөрлөө алдахгүйгээр бид нэр тэр өдрүүдээ өдрөө өнгөрөх хэрэгтэй. Тэнгүүдээ оройн бид нэр тэр зүйлүүдээ дүгнээд те бурхан дээрээ залбирах хэрэгтэй. Тэр дэлхий гэдэг зүйл ингээд хөгцсөөр байна те. Би өөрөө өөрийгөө хөгжүүлэхгүй юм бол би үнэхээр ард хаягдна, хоцрогдно. Бурхан үнэхээр биднэрт миний тэр мэрэгшсэн зүйлүүдэд маш хурдан одоо өөрчлөгдөхгүй юм бол те. Өнөөдөр бид нар өнөөдөр энэ үеэс бид нар хоцрох юм бол бид нар тэрийг гүйцэж чадахгүй болно. Одоо болохоор машиныг харах юм бол те. Машинууд гарах юм бол маш одоо 336 иргэдэг явдаг бүгдийн удирдаг одоо амар мундаг болсон байгаа машин. Өнөөдөр зөвхөн цусаар дамжуулаад те. Ямар өвчин тусах магадaltaй хүртэл тодорхойлж чаддаг болсон байгаа. Бид нэр маш олон технологийн одоо шилдэг юм үед амьдарч байгаа. Бид нар энийг мэдэхгүй байх юм бол бид нар тэр ард орхигдно. Тэгэхээр бурхан энийг аль хэдийн мэддэг учраас бид нар бурханаас мэрэгэн ухааны гоох хэрэгтэй юм аа. Өнөөдөр өгдөр болгон бид нар тэр шийдвэр гаргах хэрэгтэй. Бурханы сайн мэдээ надтай хамт байх тэр сайн мэдээгийн төлөө бид нар сонгох тэр сонголт шийдвэрийг өдөр болгон гаргах хэрэгтэй. Тэр шийдвэрээр дамжуулаад бүх ажил хийгддэг. Бурхны үн, бурхны таалал нийцдэг тэр ажиллагааг бид нар хийх хэрэгтэй. Үнэхээр бурхан бүх хүмүүсийг аврахыг хүсэж байгаа энэ ажиллагаанд бид нар оролцох хэрэгтэй. Тэгээд бид нар энийгэ залбирлаараа дамжуулан төвлөрцгөөё. Тэгэхээр энэ үгнүүд биелэгдэх ирэх 7 хоногийг та бүгд залбираад энэ дээрээ төвлөрөөрэй гэж хүсэж байна. Өнөөдөр бүгдний хүн болгонд өгсөн үгээ бариад бид нэр бурхны өмнө залбирцгаая. За, Магдалины өргөд бэлдэж ирсэн өргөлөө өргөцгөөё.